Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Иргэний ёс зүйн боловсролын хичээлдээ оръё. Хичээлийн бэлтгэлээ шалгаад анхаарлаа төвлөрүүлэн дэлгэцэндээ ойртон суугаарай хүүхдүүдээ. Өмнөх хичээлээр бид ураг удмаа хэрхэн нэрлэдэг, хэрхэн үйлэн тоолдог, мөн ураг удмын бичгийг хэрхэн яаж бичиж ирсэн өв уламжлалаа суралцсан шүү дээ. Тийм бол өнөөдөр бүгдээрээ угийн бичгийг хөтлөх болсон шалтгаан, ач холбогдлын тухай үзэх болно. За, дэлгэц рүү анхаарлаа хандуулаарай хүүхдүүдээ. Ураг удмынхан цуглаж ургийн баяраа хийжээ. Үүн дээр болсон нэгэн явдлын тухай багш нь ярьж өгье. Нэгэн удаа холон хатад аршаанд амархаар явв. Аршаанаас буцах замдаа оргил гэдэг залуутай танилцсан үерхэн нөхрлөөд 2-3 жил болжээ. Улмаар тэд сургуулаа төгсөөд гэр бүл болох тухай ярилцсан хоёр талын аав ээжээ танилцуулна гэж хоорондоо тохирчээ. Зуны амралт эхлэх гэж байтал аав нь болроод "Миний охин энэ зам манай удмын ургийн баяр болно. Бүгдээрээ явна шүү" гэж хэлжээ. Зунч болж тэд ургийн баяртаа очлоо. Тэнд оргил байв. Болроо гайхан. "Чи чинь манай хамаатан юм уу?" гэтэл оргил бас гайхан. "Чи бид чинь үеэлүүд юм байна шүү дээ" гэв. Тэд ийхүү ярилцсны эцэст бид хоёр чинь гэр бүл болж болохгүй юм байна гэдгийг ойлгож мэдлээ. Тэр хоёр яагаад гэрлэж болохгүй гэдгийг ойлгож мэдсэн байх хүүхдүүдээ. Учир нь ураг удмын өсөлт хөгжилд муугар нөлөөлдөг учраас цээрлдэг. Иймд зайлшгүй угийн бичиг хөтлөх шалтгаан гарах болжээ. Угийн бичиг хөтлөх зүгээр өөр ямар ямар шалтгаан байж болох вэ? Хүүхдүүдээ та нар юу гэж бодож байна? Өөдөртэй удам содор угсаагарлаа мэдэх өвөг дээдэс овог ахтуу төрөл садан хим бэ? Хүн бүр өөрийгөө хэний хитэх үе гэдгийг мэдэх юм байна шүү дээ. Эдгээр шалтгааны улмаас угийн бичгийг хөтөлдөг юм байна шүү хүүхдүүдээ. Угийн бичиг хөтлөх маш олон шалтгаан байна. Тэгвэл одоо бүгдээрээ угийн бичиг гэж юу болох, яах гэж хөтөлдөг тухай бичлэг үзье. Энэ бичлэгээс юуны тухай мэдэж авав? Мэдснээ дэвтэртээ тэмдэглэн аав ээж ахトゥу нартаа хэлж өгөөрэй. Ураг гэдэг нь эхийн талыг, уг гэдэг нь эцгийн талыг нэрлэдэг учраас удам судрын бичээсийг энэ олон нэр уламжлалт бичлэг дотроос угийн бичиг гэж нэрлэж ирсэн нь өдгөө нилээд хэвшмэл байна. Угийн бичиг хөтлөх нь төр улс хошуу нутаг овог удам орон гэрийнхэн бахархлыг бий болгож өвөг төгсдийнхэн насыг уртасгаж ашлал буйныг наривжуулж ариун нандин гал голомтой өвлөн уламжлуулдаг ёсон бол зөвхөн монголчууд биднийх. За хүүхдүүдээ, бичлэгээс та нар юуг мэдэж ав? Угийн бичиг гэж юу нь юу байдгийг, угийн бичигт юу багтах тухай сая ярьлаа шүү дээ. Угийн бичигт маань төр улас хошуу нутаг авок удам орон гэр бүлийн бахархал өвгөт хөгштийн ачлал буйн зэргийг угийн бичиг багтаадаг юм байна шүү дээ. Мөн угийн бичгийг тухайн удмын бар жилтэй хүн эхэлж хөтлөн тэр удам угсаантаа хамгийн нэр хүндтэй ахмад хүмүүс нь хадгалж төрөл саднаара үй үй цугларж нэмэн байжуулдаг ёс бий. Угийн бичгийг хөтөлснөөр бидэнд ямар ач холбогдолтой бол та нар юу гэж бодож байна хүүхдүүдээ? Ах захаа хүндэтгэн нэг ураг удмын хүмүүс хоорондоо гэр бүл болохоор сэргийлнэ. Мөн баяр цэнгэл уу гашуугаа хуваалцсан. Хол ойрын садан хүмүүс харилцсан бие биедээ туслалцах зэргийг угийн бичгээсээ мэдэж олох нь хүүхдүүдээ. За, одоо төл бүгдээрээ өнөөдрийн хичээлээр юуны тухай мэдэж авснаа нэгэн жижигхэн дасгал дээр хамтдаа хийж гүйцэтгэе. Цэгийн оронд үгсийг нөхөн өгүүлбэрийг гүйцээн бичээрэй.
бичсэн зүйлээ багштайгаа тулгаарай. Угийн бичиг удмын түүхээ хөтлөх нь өөрсдийн өвөг дээдэс садан төрөл тэдний ажил үйлс мөн амьдралын замналыг нь олж мэдэх түүнийг үеийн үе дамжуулан үлдээх ач холбогдолтой юм. Хүн бүр удмын түүхэндээ хар толов үлдээхгүй хичээж явах хэрэв ураг удмын дотроос мөм ухаан хийж явбал эцэг өвгдийн ариун нэрийг бузрална хэмээн цээрлдэг. Энэ нь хойч үеэ сайн сайхан ажиллаж амьдрахад нь зөв хүмүүжил олгох асар их ач холбогдолтой. Үүнийг илэрхийлсэн хэлцгийг багш нь хэлж өнөөдрийн хичээлээ өндөрлөё. Шувууг өдөр нь таньдаг, хүнийг удмаар нь таньдаг. Бид өнөөдрийн хичээлээр угийн бичгийг хөтлөх шалтгаан ач холбогдлын тухай үзлээ шүү дээ хүүхдүүдээ. За угийн бичгийг бичих хөтлөх болсон шалтгаан маань нэгэн ураг удмынхан хоорондоо гэрлэж болдгоон байна. А мөн удам судар угсаагаарлаа мэднэ, өвөг дээдс ахトゥ төр садна хиний хитэх үе гэдгийг таньсан шүү дээ. За мөн угийн бичгийг маань тухайн угийн бар жилтэй хүн хөтөлдөг, хамгийн нэр хүндтэй ахмад хүмүүс нь хадгалдаг, мөн ураг удмаараа үе цуглаж ургийн бичгээ байжуулдаг яс байдаг тухай үзэж таньлаа. Өнөөдрийн хичээл идэвхтэйсээ олсон хүүхдүүдээ баярлалаа. Гэрийн даалгаврт гэр бүлийнхээ уг гарлыг хүснэгт ашиглан дэвтэртээ бичээрэй. Хүүхдүүд мэ, амныхаа маскыг тогтмол зүүж хэвшээрэй. Анхаарал тавьсан баярлалаа. Баяртай хүүхдүүдээ.